Сайн байцгаана уу? Өнөөдрийн миний шинэ влог тавтай морил та нар сайн уу? Би сайн бичлэгийг эхлүүлцгээе. Өнөөдрийн гарчигнаас гарч байгаачлан бүгдээрээ юм unbox-лцгооё. Би юм unbox-лох бүр аймар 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 их дуртай. За, бүгдээрээ одоо энийг unbox-лцгооё. Энийг манай найз маань надад хийж өгч байсан. Өчигдөр би найз нь ингээд найзын эмээ өвөөх рүү яваад, тэгээд манай найз маань ээжд маань үлдээгээд явцсан байлээ. Бас эмээ өвөөх рүү явна гэсэн. За, тэгээд бүгдээрээ unbox-лцгооё. Би ингээд өнөөдөр гэртээ орж ирээ шууд ингээд бичлэгийг мартаад, өнөөдөр шинэ бичлэг хийж байгаа гээд бичлэгийг мартаад шууд задлсан. Гэхдээ доторхыг нь хараагүй. Хараагүй болохоор би энийг unbox-лохоор шийдсэн. За, энийг энэ цааш шиг баригдсан. Баригдсан шүү. Энэ юу вэ? Та нар таарай. За, энэ нэг чухал юм шиг байна. За, харъя. Он cherry гэж байна. Cherry. За, сонин юм. За, окей. За, дахиад нэг юм баригдсан шүү. Энэ юу вэ? Sticker байна. Ямар хөөрхөн юм бэ? За, энэ юу вэ? За, энэ тарвас cherry secret дэлэм. Надад тарвас cherry secret гарч ирвэл аймар гоё. Би бол нь бол cherry хамгийн их хүсэж байна. Cherry, cherry шүү. За, манайхаан сүүлийн нэг юм бэлцээ. Юу вэ? Харж байна уу? Secret энэ cherry. Аа, ямар хөөрхөн юм бэ? I love you. За, одоо guys, юу юм unbox-лно. Дахиад нэг юм unbox-лно. Энэ. За, хойноо бол тарвас, манго, банан тоор гэсэн байна. Бас манай найз маань надад өгсөн. Secret. Яа, энэний бол secret нь гарч ирвэл бүр аймар баярлах гадна. За, одоо бөөндөө задлацгаая. Би энийг бол задлаагүй. Энийг ингэж байгаа задлахгүй бол бас арчна. За, бөөндөө задлсан шүү. Нэг хүмүүс шиг юм бас байгаад байсан. За, хаана байна? Хаана байна? Чи хаана байна? Аа, энд юм баригдсан шүү. За, юу ажиллах вэ? За. За, нүдний тарцгаая. Энэ лабубу байна. За, баяртай. Намайг үзсэн.